Монгол Улсын хурлын дарга энх болдог Монгол Улсын хурлын гишүүн сангийн сайд эрдэмтэд Монгол Улсын нэгдсэн цэцгийн 2016 оны цэцгийн хүрээний мэдээлбэл 2017-2018 оны цэцгийн төсөлийн тухай хуулийн нэгдсэн болон Монгол Улсын эдийн засгийн нийгмийн 2016 онд хөгжүүлэх үндсэн чиглэл багтаа улсын хурлын дотоод нэгдсэнийг өнөөдөр өргөн байлаа. Улсын газрын 2016-2018 оны өрийн удирдлагын стратегийн баримт бичгийн эсвэл эргэн тойрны нөхцөлтэй засгийн газар орон нутгийн өөр засгийн газрын өрийн баталгаа тэтгэврийг удирдах зохицуулах үйл ажиллагааг хамарх юм. Засгийн газрын өрийн удирдлагын дунд хугацааны стратеги боловсруулалтаа макро эдийн засгийн дунд хугацааны төсөл болон эсвэл хүрээний мэдээлэлд үндэслэн засгийн газрын өрийн баталгаа зардал эрсдэл шинжилгээ хийхний үндсэндээ засгийн газрын өрийн зорилтыг багцуулан өрийн шалгуур үзүүлэлтүүдийг тогтоосон бөгөөд ирээдүйн зээлхийн үйл ажиллагаа ажил шийдвэрийг энэхүү болгон баримтчил нийцүүлэн тогтоосон. Эдгээр засгийн газрын санхүүжилтийн хэрэгцээг баг зарлахаар боломжтой эрсдэл бүхий хамгийн бодлын орчин бий болгон үзжээ. Мөн нэгэн бодох бүртгэлийн болон аудитын тухай хуулийн шинжилсэн найруулгын дасгалыг өргөн барьсан. Аудитын тухай хуулийг шинжилсэн найруулснаар аудитын үйл ажиллагаа олон улсын стандартад нийцэж энэхүү үйл ажиллагаанд хяналт тавих тогтолцоо бүрдэх үндэсний аудитын байгууллага аудитор олон улсын төвшөнд хүрсэн үйлчлэн үзүүлэх чадвартай болох таатай нөхцөл бүртгэл гадна дотор төлөвчдөд хүндрэл учруулах аудитын дарамт байгаа. Нэгдсэн бодох бүртгэлийн тухай хуулийн шинжилсэн найруулга батлагдан гарснаар нийтийн ашиг сонирхлын аж ахуйн нэгж байгууллага болон жижиг дунд аж ахуйн нэгж байгууллага нэгдсэн бодох бүртгэл хүсэл болон санхүүгийн тайлбарын үйл ажиллагаа олон улсын стандартад нийцсэн юм. Энэхүү хуулийн төсөлд батлагдан гарснаар Монгол Улсын нийгмийн эдийн засгийн ямар нэгэн сөрөг үр дагавар үүсэхгүй гэж үзэж байна.